Орой мэнд үзэгчдээ цензуургүй яриа нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Энэ удаагийн зочноор Монгол улсын ерөнхийлөгч Ноён Элбэгдэрж оролцож байна. Танд орой мэнд хүргэе. За орой мэнд. За босоо хөх Монгол хөдөлгөөний тэргүүн танд бас нэг асуулт маань телевизээр дамжуулж тавьж байгаа хойлоо тэрийг одоо үзье. За Хэги Элбэгдэрж таны өрөөний үгэн дээр одоо иргэдээ сонс. Иргэдээсээ асуу. Иргэдээрээ шийдвэл гэж. Одоо өөрөө ойлголоодсан байдаг. Яагаад энэ иргэдээ сонсохгүй байна аа? Яагаад энэ иргэдээсээ шийдвэрлэхгүй байгаа юм бэ? Тэр хүмүүсийн бухимдал санаа зовж байгаа нэг бол одоо таныг дэмжиж байгаа энэ хитрлээ, тэр хитрлээ гэдээ ингээд ярьж байгаа бүхнийг би хардаг. Энэ бол маш их ажил тустай. Надад нэг л давуу тал байгаа. Одоо би хэнд ч тал засах шаардлага байхгүй. Тийм биз? Тий. Надад бол одоо дайсан байхгүй. Надад бол өрсөлдөгч байхгүй. Хоёр жил болоод ажил өгөх гэж байгаа хүнтэй хэн өрсөлдөвд? Та гадны гурван эргэнийг уучлчихсан юм чи мөн хоёрыг уучлчихаа чи. Уучлал хүссэн одоо тэр өргөдөл гэж байдаг. Мөн хоёрыг төлөөлж улсууд шаардлага тавьдаг төлөөж ярддаг хүмүүс би. Яг уучлах бас нэг үндэслэл бол тэр ялтан гэж хэллээд байгаа шүү дээ тийм ээ. Тэр нэг тэр уучлах гэдэг ял ял эдэлж байгаа хүнийг. Тэр гэм зэмээ ухаарад ойлгоод за энэ миний буруу болсон байна аа ингээд төрөөс би уучлал хүсэж байна гэж өөрөө гараараа өргөдөл бичдэг. Яг мөнхөрийн бичсэн өөрийн гараар бичсэн өргөдөл бол над дээр ирээгүй. Эрдэнэс таван толгой компани Захирал Батсуурыг авилгатай тэмцэх газар аваад хорчиж. За алтан хуйгад ирүүг хэрэг үсгэж. Энийг болохоор ерөнхий сайдсан хүн алтан хуйгаа өөрөө энэ бол авилгатай тэмцэх газар ингэж зохиомлоор улс төрийн хэрэг хийгээд байгаа маа гэж мэдгэдэг байхгүй. Та явууж удаж. Тэр авилгалтад тэмцэх газар нь л тайлбар өгөх ёстой. Ямар нэгэн байдлаар одоо хэрэг хийгээгүй хүнийг хилмигдүүлэх гээд явж байгаа бол тэр байгууллага, тэр байгууллагын удирдлага тийм ажил хийж байгаа хүмүүс өөрсдөө хариуцлахгүй л их ёстой. Таны дэмжиж бас хамгаалж исэн Тэмүүжин гээд сайд ус. Одоо их хурлын гүшүү. Энэ хүн сайдас буухийнхаа өмнө хүн дараагийнхаа томлогдж байгаа хууль зүйн сайд дөрлөгж байгааг 4 сая долларын хахуулын хэрэгийг илчилсэн гэх юм уу хэлсэн гэх юм уу мэддэлээ үний юм уу удлаа юм би ч мэдэхгүй улсын хурлын гишүүн баяр цагт одоо засгийн газар хэрэг эрхлэх газрын дарга нууц одоо нөгөө швейцарын банкнд байсан дансандаа 1 саяхан доллар хийгээ мартцсан танд бас энэ тэнд ингээ мартсан доллар молор байхгүй зү байхгүй тэгээд тэр хүнд хариуцлага тооцлоо гэхээр зүгээр их хурлынхаа дид даргаас огцорчод одоо дахиад засгийн газрын гишүүн болчихж байгаа байхгүй энэ ёс зүй юм уу Би тэр үед нь хуулиндаа болдгийн бол зүгээр одоо ёс зүй муу юм болов биш юм бол. Ер нь энд одоо манад нэг юм ерөөсөө шийдэгдэхгүй шүү дээ. Нэг бол томилогддог. Томилогдоод албан тушаалаа өгөх юм бол явж явж байгаад хариуцлахгүй лэхэр бол шоронд ордог. Гэтэр тэрний чинь хорон чиний асуугаад байгаа ёс зүй хариуцлага гэж байгаа. Наадзах нь уучлаарай гэж хэлэх ёстой тийм ээ. Наадзах нь ёс зүй хариуцлахгүй лэх ёстой. Улс төрийн хариуцлага гэж байгаа. Албан тушаалаасаа огцордог. Эргээд тухайн албан тушаал улс төрийн албан тушаалд нэр дэвших одоо тодорхой хугацаанд нэр дэвших эрхгүйгээр эрхээ асуулдаг. Тэгээд дараа нь тэр одоо хуулийн хариуцлага гэдэг олон хариуцлага байна шүү дээ. Энэ бүхнийг оруулсан яг энэ бүхний хөвөлчлөд энэ асуудлыг зааж өгөөгүй байхгүй. Яг төрийн өндөр албан тушаалтнуудад манайх бол жирийн иргэдээс янз бүрийн аргаар хариуцлага тооцоол хариуцлага гэдээ яваад байгаа. Сая дахин одоо их хурлын юу болох нь сайд болох нь Алтайгийн засгийн газар огцроод юу Засгийн газрын хэрэг эрхлэх газрын сайд боллоо шүү. Би бол шаардлагагүй л гэж үзэж байсан. Баяр цогт сайдын хувьд бас дахиад ёс зүй хариуцлага ярих гэдэг байгаа хөөхгүй. Өөрөө энэ гэрээ хийчихэд, өөрөө энд тгүүл яагаад алдаа гаргачихэд. Дахиад алдаагаа засахын төлөө Монголоос 17 тэр бумыг тэр Английн компани руу. Энд урж ирэлийн цензуургүй сайхан ярилцлагандаа урж ирэл дахин дахин асуулт. Энэ байж болохгүй үсттэй юм хэлэх чинь. Болохгүй шүү. 5-7 хилцээр хийгдэж байгаа энэ үед бол 5-7 тухай ярихгүй байж болохгүй. А гэхдээ нийгмиг талцуулсан нэг асуудал байна. Энэ юу вэ гэхээр Монгол Улсын 3-р ерөнхийлөгч Инхбаарийн Монгол Тулхтны 100 эрхэмд орж байгаа хийсэн одоо мэдгэдэл гэх юм уу яриа. Тэр яриаг хоёлаа нэг үзээд тэгээд энэний хойноос асуултаа явуулдаг уу? Энэ 5-7 ордын асуудлыг бол ингээд судлаад үзэхэд бол одоо сүлд Шүбат тулд гээд ерөнхийдөө ажиллаж исэн тэр нөхөр маань одоо лиценз аваад эзэмшчихсэн.
Тэгээд би Батуултай уулзаад энэ одоо юм лиценз юм яагаад ингэж яасан гэхээр яхам тэр үед хууль нь тийм байсан. Тэгээд гадныхан авчгаад одоо хөрөнгө оруулалт хэрэгтэй юм байна. Их хол юм байна. Дэд утас муу хөгцсөн юм байна. Усны нөөц буутай юм байна. Гэх зэрэгээс шалтгаалаад одоо ашиггүй төсөл гэж үзээд ингэ буцаасан. Тэгээд би бас авцсан байгаа маа гэж. Тэгтээ гэж хэлж байгаа. Тэгээд энийг бол тэгтээ би ганцаараа барахгүй юм учраас бол хэрүүл маргаангүй шийдэе гэж. За хэрүүл маргаангүй шийдэх гэж үгүй юм байх гэхээр яг одоо ингэ улс төрийн бүлгүүдэд бас ашиг сонирхлын тусах юм даа гэж. Оо за тэгээ чи яаж байгаа шүү. Би тэгээ тодорхой хүмүүстэй ярьж байгаа, хийж байгаа. Орцсон байна. За ямар за бадамчны энэ хуултыг төлөөлж орцсон баг. За ингээд илвэдэрч тэр үед ерх хэсэд байсан сүлд ирэх хэрэгч бас. Илвэдэрч орцсон баг. За баяр орцсон баг. Сүлдтэй энэ чинь энэ яриач хитэд дахин болж би зүг товжилж ярьж байгаа. Ингээд та ор. Та ор л доо. За тэгээ дээр нь одоо бусад хүмүүс ингэж орцсон байна. Яагаад энэ чинь бүгд нэг нэг юм хариуцж байгаа. Шүр одоо Монгол Ардын хувьсал зам дээр ямар нэг асуудал байхад бол бадамжны илүү хэрэгтэй хариуцж байгаа. Гэхдээ арчилсан намыг одоо тэгж хариуцж байгаа шүү дээ. Гэхдээ ихгүйгээр ингэж явахгүй юм байна. Тэгсэн байсан. Тэгэхээр би за яг ингэж энэ арга чинь тэгээ зөв үү буруу юу? Тэ энэ чинь зөв биш баха. Энэ асуудлыг одоо ингэж хэдэн хүмүүс хувьд хийж байгаа маягаар ингэж шийдэх нь буруу баг. Тэгээд тэр Батуулд л аргагүй юм ярьж байгаа юм байна. Одоо өөр би ингээд ганц сарын төслийг босгоч чадахгүй, хийж чадахгүй. Тэгээд ингээд хажуу шийдлээ уулаа гэдэг ингээд сэрдэт байгаа юм чи өөртөө тэгэл ороод хамтал хийе л даа гэж. Яг зарим бизнесмэнүүд орж байгаа. Тэгэхээр тэр бизнесмэнүүд бол ямар буруу байх вэ? Тэгтээ угаасаа орж байгаа. Зөвхөн улс төрийнхэн бол хийж орж байгаа шүү. Улс төрийн нөлөөнд одоо энэ төсөл байдаг учраас бол улс төрийнхнийг өөртөөх нь ашиглахын оролцож арга байхгүй гэж. Тэг би хэлсэн. За яаж би орохгүй. Тэг би орохгүй. Чи тэрэн дээр бол санаа битээсэн. Би надад ямар сонирхол алах. Би өөр маягаар амьдарч болно. Чи ч гэсэн өөр маягаар амьдарч болно шүү дээ. Сая чиний нэр хэлдэг хүмүүс ч гэсэн өөр маягаар амьдарч болно. Тэг одоо бүгдээрээ ийм том орд төр ийм шунлахаа сэтгэл гаргаж болохгүй. Тэг энэ ч юм өстэй бүр үнэхээр утгагүй асуудал. Өөр жижиг сажиг юм дээр бол одоо яг вэ тэгээд намын санхүүжилт манхүүжилт тэгээд өнөөдрийн хууль эрх зүйн орчин муу муугаас болоод бид өөрөө ирэхгүй одоо зохицуулах асуудал зөндөө л байдаг. Гэхдээ энэ бол болохгүй. Энэ бас стратегийн том ор дээр бол. Тэм учраас би тодорхой санд тавина. Чи энийг 100% ард түмэндээ буцааж өг. Төрд буцааж өг. Ерөнхийдөө баяр байж байгаа шийдсэн шүү дээ. Тэгсэн баярын цагийн газар үүсгэж. Би түүнийг дэмждэг. Тодорхой хэмжээнийх нь хувийг нэг үлдээсэн нэг 4% илүү дутуу үлдээлээ барьлаа гээл те. Тэгээ бусдын авсан. 2006 онд би Эрдэнэ Хөвгөөд бүр 2006 онд шүү дээ. Тийм. Биччихсэн. 2006 оны 12 сарын 6-ны өдрийн сэнь үү? Тийм байх. А 5 толгоон тодорхой хувийг ард эрэгдэд ингээд тувааж өгье. Зөвхөн 5 толгоо дээр туршиж үзье. Магадгүй 10% ч магадгүй. Энэ хуу яагаад таныг ингэж гүтгэдэг юм? Одоо нэг ноцтой үг хэлсэн. Энэ хоёр. Тэрийг хоёлаа дахиад нэг хараад. Тэгээд тэр 5% нь аваа сүлд нь Гонконгийн зах зээл дээр бирж дээр гарахад бол тэр хилтерхий гэдэг тэр 5% нь 4.5 миллиард доллар болсон байхгүй юу? Нөгөө IPO гэдэг анхны үнэлгээ хийсэн хувьцаа борлуулсан борлуулалтын үнээс тэр нийт ур хаан үн тогтдог шүү дээ. Тэргээ тогтход 4.5 тэрбум доллар болж байгаа байхгүй юу? Тэг хэлтрхий биш биз дээ 4.5 тэрбум доллар чинь. 5% гэдэг. 5% гэдэг хэлтрхий гэдэг юм чинь 4.5 тэрбум доллар болсон байхгүй юу? Тэг би тэр үед нь бодож ирсэн л даа. 4.5 миллиард доллараар бид нэг төрдөө аваад ард түмэндээ хийгэл алдчихлаа шүү дээ. Тийм учраас бол бид нар алдсан үнэ. Ард түмэндээ одоо би энэ элевдэрж баяр одоо бидний үеийнхэн нэр юмс би уучлал гуйдаг шүү дээ. Тэ? Бид нар алдсан үнэ шүү. Туулж ирсэн алдаагаа засах хэрэгтэй. Одоо бол би тэр орон шоронд хүн оруулж биш. Тав толгойгоо ард түмэндээ гэл тэл засчих хэстэй байхгүй дээ. Таныг яагаад шоронд орох уусан бэ? Та тийм айхтар хүн үү? Таныг одоо ингэж байгаа гэдэг асуултанд хариулж байгаа. Нэг хоёргүй. Хин нэг нэг шоронд хийхэж зүгээр таван толгойгоо ард түмэндээ өгчээл дөө гэдэг. Одоо шар түмэнд байгаа шүү дээ. Тэгэхээр энэ ноцтой байгаа байхгүй яа. Тэгвэл инх баяр гэдэг хүнийг яагаад шоронд хийсэн бэ гэвэл таван толгойг одоо та хэдэн нөхдөд л авахгүйч хийсэн байна гэдэг ийм амар мэдгэл хийсэн юм байхгүй юу? Та тэгэд энэ талаар баяргүй бол одоо үүнд итгэж байгаа нөөрэө. Мэдхгүй. Тэр үед одоо нямдар цайд байхад нь боогдоод орж ирсэн тэр хэрэг нь явсаар байгаа л шүүхээр оцсон. Нэг л хүн энэ хүний хэргийг хаяа нэг ярьж орж ирдэг. Тэр нь бол нямдарч л ярьж орж ирдэг.
Бүрүү? Над дээр ярьж орж ирж байгаа. Энэ хүмүүс бол өөрсдийнхөө хийдэг юм уу, өөрсдийнхөө боддог юм бол хүнээс шаардаж орж ирдэг. А ерөнхийлөгч болж гарчээд би ерөөсө бодож ирсэн юм. Тэр дараачийн нэг цагаан сараар нь өмнөх гурван ерөнхийлөгчтэйг нэг уулзъя гэж. Ерөөсө дөрвөлөө нэг уулзъя гэж. Тэгээ нэг болоог. Ялангуяа баг байдаг ба энх хоёр хоёр бол ер нь нэг газар уулзахгүй юм шиг байна. Баг өнөө нэр нь энх хоёрын ойрхон очихосоор гэж сэжиглдэг бол та. Яг л нэг тиймэрхүү л харагддаг. За, таван толгойд ялсан компани асуудал дагуулж байна. Улсын хурлын дарга зэ энх холдос хавуулаад энэ консорциум тэ гэрээ хийх юм бол ялангуяа нөгөө Гонконгод бүртгэлтэй MMC компани. Энэ бол дотоодын хөрөнгө оруулагч бишээ. Өртөө компани аа. Энийг ялуулдаг нь буруу. Та болохоор одоо энэ хилцээр хийх эрхийн нэг сайхан дөгөөч. Цаг нь болсон явуулаач гэж ярьдаг. Тэгэхээр MMC компани буюу MCS байгаа шүү дээ. MMC-ийн хувийг эзэмшдэг. Энэ дотоодын хөрөнгө оруулагч үнэхээр мөн үү? Эргэлзээ байгуулалт тэр гэрээ хилцээрийнх үеэр л тэр бүх эргэлзээгээ тайлах хэрэгтэй. Дотоодын хөрөнгө оруулагч мөн үү биш үү гэдэг дээр би хуулийн тайлбар дэлгэцэнд өгсөн байгаа энд байна. А тэгэхээр засгийн газрын гишүүд болоод хилцээр хийж байгаа хүмүүс болохоор MMC компани бол дотоодын хөрөнгө оруулагч мөн гэдэг. Манай хуулийн дээр бол биш байгаа. Тэгэхээр нөгөө дотоодын хөрөнгө оруулалттай компани 51% нь эзэмшнэ гэдэг хуулийн заалт чинь зөрчилдөд байгаа юм л даа. Өдөрнийгээ шалгаал үз, шалгуулах шаардлагатай газрын шалгуул. Тэгээд ийм үнэхээр зөрчилтэй, ийм буруу байгавал болохгүй л байна ч тийм. Eagle News төгсөн таны нэг ярилцлага байгаа. Тэр ч одоо бар жилийн тогтоолын тухай ярьж байна. Бар жил гэдэг чинь хэдэн он бэ? Хоошо тэгэл бодлоо да, тийм ээ. Бар жил гэхэр ч мага 2010 он болж байгаа. Бар жилийн тогтоолоор бол одоо хонь жилийн юм яриад яах вэ? Бар жилийн тогтоолыг хонь жил яриад яах вэ? Гэдэг үгийг би энэ онцломоор байна. Монголоос хэрвээ их хурлаас тогтоол гарсан л бол тэр хэдэн жилийн өмнө гарсан, ямар жилд гарсан тэр хүчин төгөл төр үсттэй. Үгүй харин тий. 2010 онд бол төрөөс төмөр замын тухай баримтлах бодлого гарсан байт юм бэл. А үүнээс хойш 3 жилийн дараа 2013 онд Чингис бондоос 200 сая долларыг өгсөн байт юм л. Тэгээд ажил эхэлсэн байдаг. Тгээ сая энэ засгийн газар огцорч. Тэр нөгөө төмөр замаа барих боломж нь дахиад хаагдчихсан. 200 гэхэд барьаагүй шүү дээ. Барьж чадахгүй шүү дээ. Харин 200 сая доллар өгөөл цаашаа дахиж санхүүжилт хийгээ. Гэхдээ 200 сая доллараар юу хийсэн? Одоо тэрийг судлах хэрэгтэй шүү дээ. Та тэр таунлгын гашуун суудлын төмөр зам дээр очижсэн уу? Очоогүй. Тэнд ерөнхийдөө алтан үеиг очоод гуамын зөв зөвтэй сайхан юм барьчихжээ гэсээр ирсэн шүү дээ. Ажил нь 86% та явж байгаа гэж. Samsung хийж Германы Deutsche Bahn хяналт тавьж байгаа юм л төмөр замын ажил дээр. Тэгэхээр бол төмөр замын ажил явж ийна л гэсэн үг байхгүй. Одоо зөвхөн санхүүжилтийн шийдэд өгвөл болчих гээд байдаг. Өөрчлөсөн л буруу шүү дээ. Ингээд явах ёстой гэж аюулгүй зөвлөлт шийдвэр гарсан шүү дээ. Зөвлөмж гарсан. Аюулгүй зөвлөлт та байдаг үстэй. Тэр зөвлөмжийг гарахад та байсан шүү дээ. Энэ бол цэвэр миний хардлага. А тэгэхээр найруулгач аа нөгөө MNC компани задрагаг дэлгэцэн дүү гэдэг. Худалдаа хөгжлийн банкны 5.5% гээд энд эзэмшиж байгаа энэ хөрөнгийг би таны хөрөнгө байх гэж хардтаа. Биш. Яагаад гэхээр энийг сая 2014 оны 10 сард авсан байгаа байхгүй юу? Худалдаа хөгжлийн банк. А тэгэн гута 2010 онд энэ нэг таван толгой төр чинь бас нэг тендер зарласан шүү дээ. Тэгэхээр тэр богино жигсаалтанд орж ирээгүй MMC компани шууд саяны тендерт ороод ирж байгаа хгүй ялчж байгаа хгүй. Тэгээд та телевизээр гараад бар жилийн тогтоолыг 20 жилд яриад яах юм бэ гэдээ хахаар би энэ 5.5% таньны хувь юм байна гэж хардчихаа. Тийм үү байхгүй. Тийм зүйл байхгүй. 400 сая долларын 5.5% гэд бодож байгаа хгүй. Байхгүй юу? Байхгүй. Яга та ер нь энэ асуудалд ингэж их санаа зовоод байгаа юм. Таван толгойд. 7, 8 жил, 9 жил баг ярьчлаа да. Бид би юм уу MCS-ийг хэн нэгэн сонгоогүй шин. Тэр гадны компаниуд нь тавьсан нөхцөл нь Монголын одоо хөрөнгө оруулагч, Монголын хөрөнгө оруулалттай компаниг бол гэсэн тэднэр л сонгосон. Таван толгойн хилцээрийг ингээсэн сайд удирдах байгаа. Улсын хурлын нэр бүхий 10 гаруй гишүүн асуулга тавьсан мэс. Тэгээ зарим хүмүүс хилцээрийн нууц гэдэг ингээсэн сайд танилцуулахгүй. Тэгэхээр ийм хууль байд юм уу?
их хурлын гишүүд асуулга тавьж хаад хилцээр хийж байгаа хүн нууц. Нэг сайхны ойлгуулж байгаагаар бол бүх зүйлээ ил тод тайлгнаад явж байгаа л гэж. Тэднэрт зарим асуудлаар тайлбар тавихгүй гэсэн мэйлэл л дээ. Таван толгойн хилцээр одоо явагдаж байна. За мэдээж хилцээр дуусна. А тэр үед тэр хилцээрийг улсын хурлаар оруулж баталгаажуулах ёстой. Тийм үү? Шаардлагагүй. Яа. Одоо Эрдэнэс таван толгой гэдэг ажиллаад тэнд одоо нэг бас нэг оператор компани ороод ажилласан шүү дээ. Уг нь Эрдэнэс таван толгой л гэрээгээ байгуулаад явчих шаардлагатай. Их хурлаараа яагаад хилцэж болохгүй гэж? Гэртээ тэргүүл манай хууль тогтоох дэд байгууллага шүү дээ. Хилцсэн ч болно. Та тэр их хурлд итгэдэг юм уу? Итгэх ч юм байна, итгэхгүй ч юм байна, хилцэхгүй ч юм байна, хилцэх ч юм байна. Би бол шаардлагагүй гэж үзэж байгаа. Энэ миний байсуур. Та түрүү ярьсан 2006 онд Эрдэнэ хувийг санаачилсан өдрийн сонин дээр ярьцлага өгсөн. Бас өөрөө нийтлэл хийсэн. А энэ таны энэний дараа инхээр шууд хаврын тэр 2007 оны хаврын чуулган дээр Эрдэнэ их орны хишиг гэдээ бас нэг юм санаачилсан. За тэрийг баярын засгийн газар их хурлаар батлуулах гэж чадаагүй. А тэгээд төр солигдчихэж одоо энэ их орны хувь болж ингэж орж ирсэн шүү дээ. Тэгэхээр энээс үүдэж би танд ямар асуудал тавихгүй байх гэхээр инхээр адэс нөө сонгуулаар яваа танаа нам сая төгрөг амлаад тэгсэн чинь ардын нам даваад бол сая 500 мянган төгрөг амлсан. Та тэрийг хоёулангийн нөөх ёстой гэж ерөнхийлөгчийн сонгуульд өрсөлдөхдөө хэлсэн. Эннээс чинь нөгөө бүх популизм чинь эхэлсэн юм шүү. Гол суурийн инх хоёр та хоёр тавьсан юм шүү. Амлалт өгөөд. Тэр амлалтыг өхийн төлөө одоо тэр нөгөө Чалкогийн өр мөргө өчнөө асуудал босч ирлээ шүү. Сая төгрөгтэй тэнцвэрс хувьцаа гэж амлалт нь гарсан. Нөгөө талдаа амлахтаа 1.5 сая төгрөгний бэлэн мөнгө гэж амлал. Тэгсэн. Нөгөө сонгуулийн өрсөлдөөн юм болж. Тийм, сонгуулийн өрсөлдөөн болж. Тэгээд тэр үед явж хагаад нэг тэгвэл 1 сая төгрөг болж тэр нь эргэж хувирсан. Ийм л зүйл. Алдаа хийсэн. Энэ бол алдаа. Би бол алдаа гэж үзэж байна. Популизм гэж нэрлэнэ юу вэ? Алдаа мөн. Тэгээд ярилцлаганы төгсгөл би танаас нэг юм гуйх гэсэн. Ижил мэрэгжилт айн хувьд олон жил мэдтэй устэй явсны хувьэр тэр мөн хоёрыг уучлж чаачээ гэж гуйх гэсэн. Тэгэхээр та энийг одоо нөгөө хариулахгүй ч үйж болно гэдэг шиг одоо хариулахгүй ч үйж болно. Тэрийг танаас хүсэх гэсэн. За ингээд урилга хүлэн авч ирж цензуургүй асуулт асуугаарэ гэж хурцлж асуултууд маань хариулсан. Танд баярлалаа. Таны ажилд амжилт хүсье. Хойтон дахиад нэг март өнгөрөөгд нэг жил болно. Олон асуудал хөрөмтлөгдсөн байх байх. Тэгэн. Заавал дуудуулаад ирээч нэг нь очихгүй гэж байгаа юм шиг ингэх биш. Дахиад нэг цензуургүй сайхан ярил л да. Тэгэхэд зөндөө олон хүмүүс орцсон. Бас зөндөө олон өөрчлөгдсөн. Айгуул зөндөө олон асуултыг хүмүүс надаас асуухыг хүсэх байх. Эн чинь бас эргэл ард иргэдийнхээ өмнө хүмүүсийнхээ өмнө тайлан тавьж яах гэсэн үг шүү дээ. Яг явж явж. Тэгэ жилийнхээ хойд төр иргэнийг уулзъя. Иргэн уулзъя гэсэн юм сандлыг бид. За тэгээ. Баярлалаа тань. За. За үзэгчдээ цензуургүй яриа нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар үгээр өндөрлөж байна. Манай өнөөдрийн зочноор Монгол Улсын ерөнхийлөгч Ноён Элбэг дэрж байлаа. Ирэх даваа гаргийн 21 цагт эрг уулзцгаая. Баяр та. За цагаан зүйл.